Ямар удаа юм бэ? Guys. Бичлэгийг нэлээд удаж юм. Ер нь нэлээд удаж байгаа шүү те. За тэгээд энэ удаад харж байгаачлаа. The Survival гэн тоглосон байгаа. За энэ яг миний одоогор тоглож байгаа аккаунт те. Одоо яг одоо Main Island-ийн Island-ийн яг энэ хөндийд нь байна, барилж байна. Тэ. Тэгээд за яг энэ гэтээ сүүлд нь гоё болгоно. Гэтээ одоохондоо бол яг бүрэн дуусаагүй байгаа тийм. Тэгээд энд бол яг бүрэн тулаагүй байгаа л та. Тийм. Тэгээд одоо бол зүгээр л тийм. Blue Steel угаан сорт болчихсон. Сая тэгээд public server Blue Steel Mind гэж яхтаа та санаанд өгөх тэгээд алдчихлаа. Гэтэ би Blue Steel Sword уг нь үлдээх байсан юм а. Blue Steel Pickaxe-тай авах байсан. Тэгээд ингээд энэ л миний ганцаараа тоглох сервер байхгүй. Тэгээ одоо болохоор та нарын урд шаал өөр бичлэг үлээж байгаа. Энэ бол зүгээр эхлэн. Би бичлэгнийхээ эхлэл болон төгсгөлийг тэгээд ярина л чинь. За одоо би энэ эхлэлийн нэг дуусч одоо шууд төгсгөлийн нэлээ. Ингээд төгсгөлийн тоглож эхлэхээс өмнө хийсэн болохоор яа би мэдэхгүй байгаа шүү. За. Зя. Окей. Шинэ эхлэлээ саяхан нээсэн зэрлэг ороод ирсэн байна. За тэгээд мэдээж эхлээд дүрээ бүтээгээл эхлэн дээ. Нэрээ дээр ч юм уу. За сахал уу. Сахал яах вэ? За сахалгүй. Царай. За окей. Окей, юнг мөнгө сонгоогүй шүү дээ чи. Хар ойлгох ус мус бол хар ойл зүгээр хаа. За тэгээд эхэлдэхтэй. Над заавалжгүй би бүгдийг мэдж байгаа. За мод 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 мод. What the fuck. Энэ арлаараа тэнэг модгүй эхэл. За сэлсэн сэлсэн. Fuck ямар азгүй юм бэ би. Модгүй газар төрөш. За сэлсэ. Шууд сэлээ явсан. Би яг одоо хаана хаана ойролцоо байгаа ч юм мэдэхгүй юм. Окей, ямар тач ороод нэг мод хийгээд crafting table-ийг нэг жоох хөгжлөө утгагүй бол морь байна. Окей, морь сургана мэдээж. Тэгэхгүй бол угаасаа энэ тоглоом ч амар удаан за тийм модны бараа харсан шүү дээ. Модгүй их гайхалтай. А нөгөө main island-ийн хажууд нэг жижиг island тантай. Окей, энэ жижиг island island чтэй чон монтой. Одоохондоо бол чоныг хэдүүлээ гарахгүй гэж байна шүү дээ. Яа. Бараг сүүлийн 2 3 сар бичлэг юу амар эвгүй байна. За. За ойлгомжтой мэдээж энийг хийдэг. Энийг хийсний дараа map нэгдчих юм л та. Окей. За энийг их гэвлэн. Нэг дээр их гэвлч. Энийг болохоор хоёр дээр окей. За чи энэ гэсэн юу вэ? Нэг би дандаа дөрөв дээр их гэвлдэг байхгүй. За яг гэхдээ одоохондоо чулуу байна гэдэг. Нэг дээр их гэвлчээ. За энэ яаж хийх юм? Модыг олсон юм те. Окей. Окей, окей. За тэндээс чи. Тэгвэл анилаа чулуу гарах юм те. Окей, чулуу олбол юм шүү дээ. Яа. Окей. Чулуугсан. Одоо намайг сал эгээ шид тийш явуул гэдэг юм л та. Гэтэ одоо би яг хаана байгааг мэдчихээд тэгээд яг мэдчихээ. Тэгээ Main Island чугал юм байна л та. Main Island ч өөр аюу гой том газар болохоор. Тэгээс pickaxe pickaxe гэж авахгүй бол чод. Юу болж байна аа? Хоёр ширхэг ийм чулуу юм те. Энэ гурваар идэг гэхээр болох юм байна. За тэгээд нэг ширхэг бол окей. Гэ pickaxe олж. Хүрз хүрзээс чинь тариал мариал гэдэг байна. За одоохондоо бол ханган штэ өмнө бичлэгт. Надтай бол хангана штэ. За энийг устгаад авчи. Нүдэ яг устгачлахгүй. Destroyed нь. Окей. Зэфи гэдэг ийшээ тийш аялал гэдэг юм л та. Окей. За үгүй одоохон тийш. Ядаргаатай. 10 навч гэж авсан. 10 навчаа би 10 навч чанслах. За бутмц салцсан. Энэ навч цуглуулчлаа. Crafting level гэсэн. Окей, энэ 25 дээр үлдэх байхаа. Окей, энийг бол 5 дээр үлдэх дандаа. Окей, би одоохондоо ийм жижигхэн газартай байгаа юм байна. За энэ миний таамаглажсан газар мөн үү? Одоо явах замаар төмөр хүч. Ее. Явах замаараа төмөр хаа. За энэ чи дотроо баавгат. Тэгэхээр аюултай байна. За байли. Төмөр ихгүй шүү. Зөвхөн байж unlock хийсэн. Урагшаага энэ голоор гараад энэ дууныг төмрөөд юм да. Харин заах. Гэтэ төмөрний үед нь байдаг шүү. Баавгаг нь одоохондоо барахгүй л дээ. Энэ агуур орсон болгоно. Төмөр сайхан бэлэх сайхан байж өгсөн. За зүгээр хэдүүлээ. Мэ айланд руу ороод төмөр авчиж болно. Мэ энд яг 5 л байдаг болохоос Мэ айлантад бол 3 байгаа. Бас 3 ч гэсэн сайн юм дээ тий. За мэ айланд урдл харагдаж байна. Миний суурьшижсэн газар энэ араа shark үлэнг. Яа идлээ үе бэрэ далаад идлээ үе. Гэс boy. Нак гэж болов. Одоохондоо л энэ бол хамгийн аюулгүй төмөр олох орц би мэднэ. Айлын тэнийг уул үдээ. Одоо хоёр талаар гол руу хуваагдсан байна. Чи нэг уул байдаг хөөхгүй. Одоо энэ голыг хатлаад энэ уулан дээр болохоор алт байдаг санагч байна. Одоохондоо бол алт. Энэ над ямар ч хэрэггүй. Би алтны алтаа зоослоо. Тэгээд зоос үйлдвэрлэдэг машин одоохондоо сурааг байгаа. Тийм болохоор actually над зоос ямар ч хэрэггүй. Одоо эхлэх шууд төмөр авчих юм бол те. Copper машин нээж төмөрний машин нэгээд тэгээд actually амар хялбархан. Тэр бас олох боломжтой л байгаа л да. Ээ энэ миний нөгөө нэг юугаас энэ цай зорьсон хүндий байна. Цайны цайз энэ хүндийд байгаа. Тэгээд энэ хүндийд холбогдсон энэ уул байгаа. За тэгээд энэ тоглоомыг бол би бүр эртнээс тоглож эхэлж байсан. Гэтэ анх тоглохдоо бол нэг сонирхоогүй тэгээд нэг үргэлжлүүлээгүй л дээ. Гэтэ одоо бол нэлийн удаан тоглоом ер нь бараг донтсон гэж нөхгүй. Ер нь бол тийм. Тийм болохоор таамаг сонирхолтой санагдаж байна. Энэ гэтэ бүр private server дээр public server дээр бүр солиор лээ бүр. Над бараг ямар ч боломж олдохгүй байна. Амар ихтэй. Энэ байцсан. Чулуучтай нэг гаргаа ичмаар л тийм шат юм инвентори зээцээд байгаад идэг. Kingdom Kingdom байгуулах нь ашигтай л да. Гэтэ одоогийн нөхцөлд бол нэг тийм ашигтай биш байна. Аа үгүй ашигтай мэн. Зөөж ямар ч юм уус суулт зээ. Би дандаа л юм ингэж сурцсан л та. Тэгээ энийг бол ямар ч сайхан ингээл тэгэл Great Kingdom л одоо би өөрийгөө miner болгон зөө. Энэ болохоор яадаг гэхээр над болохоор бонус mining бонусыг 5% арина. Тийм тэгэхээр ер нь бол энэ бол actually л гэсэн үг. Тийм багаагаа одоо энэ агуур байна. Эсвэл тэ өөрийгөө баатар матар болгож юу ячиж болно. Бол өнгө арай удаан болж муулаад тэгсэн ч болно л та. За зэн болдер ичивдэл гэж бодох юм шиг нэвтэлж. Талын өнгөрч байна. Ямар удаа юм бэ? Би бүр ядарч байна. Компьютер дээр тоглож байсан бол автокликер дараавал дэвчихгүй ихтэй утсан дээр юм аа. Тэгээ анх блогс руу тоглож исэн үе бол утсан дээр нь тоглоомыг бол тоглоо айгу тасцсан. Би компьютер дээр бичлэг хийх боломжгүй байсан гэсэн. Би компьютер нэ цэнгэлэгчний дээр тэр нь бол хасгүй байгаа тийм. Тэгээд утсан дээр Roblox суулгаж байгаа тэд хэдэн тоглоом тоглож бол арай нэг утсан дээр тоглож бол арай сурсан байгаа. Утсан дээр ч тоглож чадна, компьютер дээр ч тоглож чадна. Ее. Нөө за эцэст нь 1% дугаар унлаа. Йоо, шууд 3 болсон. Шууд level ихсэн. Йоо. Харахгүй л дээ ийм юм юм. Одоо энэ төмөрнүүд нь чигт бүр хат. А бүр хат шир гайгүй юм. Тэг бас л хатуу. За за болий. Эднийг авах гэсэн. Йоо би сая зүр баахан цаг энэ шалт юм өөрчлөлт болий. Ер нь энийг авах боллоо. Бодол өөрчлөлт. Зэсээр pickaxe хийж ирчээд болий зөө. Аа баахан цаг аваад ирсэн шал. Тэр төмөр мөмөр ийм хатуу гэдгийг би тооцсонгүй. Вау мэ вау. Энэ удаа өмнөх алдаа давтарч тэр солиот юм шиг хүндий цай зөрөхгүй. Би бас сүлд хүндий цай зөрсөн даа үнэхээр харамссан. Яагаад гэж юм? Яг л тэр байшин барилга дотор амьтад төрж мөрөө зүгээр үнэн депресстэй зүгээр. Зүгээр л тийм болохоор энэ удаа зүгээр сайхан таал газар. Амтан амтангүй газар. Coppersmith штэ. Хоёр банк Coppersmith ч амарх юм штэ. Ялзуулаач. Энд байсан ч болно дөө. Бараг тэнд амар гоё таал газар. За бараг тэнд биш ч дөө. Яа, зис олон морь зүйтэй чи. Гоё чи. Энэ тавгартай чи гэж нөхгүй. Аяа. Энд нүүрс авч. Нүүрс ч сүүлээ хэрэг болт юм лээ. Стил биш үү? Стилийг чи нүүрсээр идэг. Тийм тэгээд энэ бол public server болж иж blue steel болохоор private server дээр бол олж болох хамгийн өндөр түвшний юу бол steel гэж бол хэлж болно. Би бол хэлнэ. Яг хүмүүс private server бол please I'm noob мөг энэ төр гуйлагчилж байгаа болж тийм л. Тийм болохоор би ч гэсэн тэр аргыг хэрэглэнэ. Гэт банз. Оо чаас банз. За энийг нээж дараах нь одоо энийг хийжээс дараах нь одоо энийг нэвэл банз. Өө тэг мод. Өө за яг олсын ч яг зохицуулчих болох юм байна. Мод. Мод гэж асуудал шүү. Асуудал асуудал. За. Нэг асуудал шүүс юм дөө. За хоёр банцтай, хоёр банц. Окей. Мод нийтлэн цуглуулах юм. Окей. Мод удаангалтай хаа. Нилээн мод цоглоо. Окей. Хоёр хэрэг одоо энэ дөрөв хэрэгтэй. Яа за яг таарсан. За одоо яа энийг хийж болно. Coppersmith ихтэй над copper авахгүй. Тийм. Тэгээс энэ чэнэс хийх юм надад бол ганц хэрэгтэй байгаа юм. Зүгээр л мэдтэй. Над эндээс ганц л юм хэрэгтэй байгаа. Тэгэл copper юу pickaxe. Тийм тэгэл өөр юм хэрэггүй. Окей тэгэхээр copper ore-ыг олох хэрэгтэй. Copper ore чинь ер нь бол анс. Ер нь бол нилээ. Юутай олдцтой ор шүү. Одоохондоо энэ болон зүгээр шахаал тавьчихъя. Сүүлд нь тэгээд мэн өөрөөсөө тусламж авах юм уу яа гэжнэс. Мэн өөрийгөө серверт оруулж игээд. За гэхдээ компьютер болохоор шууд оруулчихгүй зүгээр автортай болж байгаа. Тэр авторнд нь хэрэгтэй юм хийж үлдээл гэж үлдээлээд тиймэрхүүтэй тусламжтай авд юм гэсэн бодол бол байна жоохон. Окей, копрор сатуу юм аа. Яг хоо яг өөрийг би бол 6 тал зохиолтой. Гэтэ энэ бол суг би. Яа. Суг би шүү дээ. Ч одоо тэгээд за окей, хоёр юг зодчлаа гэж. Окей. Смити. За окей. Одоо төмрүүдийг хамаагүй хурдан чадна. Yes. Яг за одоо зүгээр л хөхтэй амьдрал өөрчлөгдөнгөө нэгжлэгт. Окей, окей, окей. Бүүн штэ. За нүүрстэй тест хийх. Окей, хоёр л зочин те. Хартан давгүй гэсэн үг. За тэгэхээр газрууд байна удаачууд болохоор имэйл хийгээд морь сургая да. Сэтэл хоёр шиг амтны ярьсан юм. Нүүр шиг ол окей. Амтны ярьсал одоо олж ирэх хэрэгтэй байна. Маа өсөж хүлээ. За бэцэ гэт. Бэц. Окей. Ам хөр цухтах байл маш маш алан дажаг. Яш би чам ганц цогт алдаг байсан юм да. Даач одоо бүр суураад бүр амар зовж байна. Хүүе нааш чи ямар солиотой цухтат юм бэ? Солиот амтчээ. За энд бол нэг сүртэй хөгжөөд байх болоод лалга гэдэг. Жоо хөгжүүл хөгжнө хөгжнө. Ямар ч тач нэг төмөр хараад тэгээд нэг гэр оронтой болоод очих газар очих хэрэгтэй болоод та. Нэг л штэ. За. Окей. 3 дээр одоо юм байхгүй юм чи 3 дээр барилаад. Окей за. Морь сургадаараа бол survival-ийн тоглолтог бүх хүн л мэдэх хэлбэтэй итгэт. Yeah. За одоо нөгөө уулах юм да. Юу одоо морьтой болсон зүгээр одоо хамаагүй юм тэх. Тий. Анх яг энэ чинээс орж иж ирсэн юм биш үү төлөө. Тэгсэн чинь шууд удаас нэг баагаа тусаад авсан. Жиж. End of flashback. Тэгэл дахин дахин хүлсэн, хүлсэн одоо. Тэгэл баагатай талаас нь заавал орохгүй чиргуулцтай дэлэхгүй зүгээр өөр талаас нь болоо исэн юм бил л т. Тийм түүхийг юм чулбайд. Тийм тэгснаж. Яхаараа хоолны ордлогонд орчиж байгаа хөт түүхийг юм мах идээд. Эмигээ жинтхэн бронзос авчих. Гол сайн гол дорно чимээ гэж хэрэг босгоч юм л. Гэсэ chance нь ороод 4 болоод ороод ирлээ майнерын. Майнер өгч юм л гоё штэ. Яа. За одоо хэдээр зөхнө үү? Fuck. Энэ чинь бараг дахиад 100 удаа зөх юм. Гэтэ бас тэгж амар катлахаар хэмжээнд бол сүртэй өвчтэй зөхгүй. Сүртэй их зөхгүй юм. Юу бүр ийм болох гэж зовсон ш. Тэгсэн чи одоо бүр за. Nice. Тэгээ Iron Pickaxe-тэй болох тэгэл амьдрал бүр шал өөр болно гэж юм чи. Тэгээ Steel Smelter гэл. Ямар ч ихлэ Iron Forge байна. Iron Forge ясны дээр. Iron-оор өөрхөн зэвсэглэлийг хийн. Төмөр сэлэм сүх. Түн pickaxe гэдэг. Янз юм хийнэ. Тэмтэч ядаж full iron болгоод усгах гэж бодож байна. Ядаж full iron. Ядаж full iron босгох болохгүй штэ. Iron-ууд намайг зүйл юм байна уу? Яг ингээ том pickaxe л цогтол мэдээч. Том ч гэж дэш чаас нь бронзч юу хаа. Тэгээд бэтэ саяны юун дээр харсан бол Blue Steel Sword гэж алдсан тийм. Blue Steel Sword-той сандгүй Steel Armor өмсөд Steel сэлэм мэлэн барьж орох гэжүүд сандгүй Blue Steel Sword аваад за за одоо өнгөрсөн гэд алдцаа гэжсэн чинь 3 бронз armorтай нөхөр, тэг бронз сэлэм мэлэнтэй нөхөр тэгэл надад дайрал ирж идэг байхгүй. Тэнгүүд нь нэг багийн нэг улс эхлээс юм бэл л дээ, адилхан хөөхүүд. Тэгэл асуудал юм гэл тосоод очих гэсэн чинь нэг нь шууд айж байна. Тэгээд гуруулаа цугларч байгаа л амар зөрөг орол над руу дайвал. Тэгэл би нөгөө гурав дунд чинь тулдаа л бэлтцсэн. Гэтэ тулдааны эцэст юу гэж би яасан заяа. Гэтэ ялах ялахтай шүү дээ. Тэг тустай ялсан. Тэг тустай амьд үлдчихдэг юм бэл. What the fuck me. Тэгээ би хойноос шууд хоол идэх 50% тусаа нөхцөн л дөө. Тэгээ дахиад хоол идээд тэгээ 100 болгоод дахиад алалцаад. Жох бөө юм болсон шүү дээ. Тэгэл тэгжсэн чинь нэвц өөр бүрэн стил зөө, блүү стил зөө. Тэгээд бамбай амбатай зөө. Над бамбай нөхгүйсэн. Стил бамбайтай л яваад байгаа. Тэгээд бамбай амбатай тийм нөхөр гарчсан. Наваа зур ганц тайлцсан зөө. Сэлмэн гэсэн чинь ямар ч сэлмэн лээ дээ. Амар лаг сэлмэн зөө. Тэгээд наваа зур one tap-лцсан. One tap ч гэжтэй. Нэг 2 3 tap-лсан ч гэж магадгүй. Би сайн анзаараагүй. Тэгэл би шоконд орчих юм чи. Ер нь бол тийм маягаар явсан шүү. Окей. Iron Forge. Яж. А би голсон гол дом гэж хэлээд хоёр хадаас гэж байгаа байхгүй. За хоёр хадаас тэглээ. За хоёр хадаас чи одоо юу юм? 6 нэг юу гэх нэг модтой байх юм уу? Хоёроор хэрч. Би өсөв. Майт нэр бүгдийн нэг хэсэгтэй тэгэд хоолнд самцсан болтгоо 150-тай. Чавс өсөж ин да өсөж ин ядарч л явна да. 6 гэхээр 6 нэг нь 2 гэхээр түүх за ингэхэд нийт 5 юм уу? За 2 гэж дахиад 15 хадгалчихъя зөө. Яа гэвэл энэ чинь амар хэрэг болт юм аа бол юм. Одоо тэгсэн чинь модонд танс. Fuck me. Ачич мод. Модных асуудал штэ. Хажууд угаан мод зөвлөө одоо өрхөө. 6-ад. Хм. Тусан. Болоогүй гэж. Тэгээд Джеймс Мэмсийг түүж идэх да. Нэг юм шиг юм идэхгүй болно бүр. Гизгүүзэн нүдөө бүр баларч байгаа шүү манай дүний. Хангалттай хангалт. Окей, brick тавьсан. Одоо Iron Forge чинь асуудалгүй. No problem, sir. За шууд гурвыг хийлээ. Эрсмэс нэгчин. Мэдээж pickaxe-ийн талд нэг шиг юм хийгээд хадгална. Тэгээ нэг ингээ за тэгт. За одоо 20 минут өнгөрсөн би бичлэгийг үүсгэе тэгт. Окей. Тэгэхээр штэ. Одоо ямар нэгэн байдлаар ор мороо хийж spawn point таарахгүй бол 4 мод 2 юм hay bale нэг basic bed хийх юм. Hay bale hay bale. 2 hay bale бэлдсэн. Одоо дөрвөн шиг мод. За ямар ч тач ороо бэлтлээ. Тэгээд энэ манай төрийн төр зуурын base base барьлаа. Тэгээд яа тэгээд нэг iron pickaxe iron pick. Яа 75 гэж байна. Тийм тэгээд за за төгсгөлийн хийцэн те. Тэг за. Бартада spawn point set leave. За за тэгээд бичлэгээ дуустал нь үзсэн танд баярлалаа. Энэ бичлэгийн хүрээ дуусч байна. Таалагдсан бол like болон subscribe тавьчаа дараад гараарай. За тэгээ баяртай.